1899 онд ГАГ-ийн 51-р дугаар хурлаар байгуулагдчихсан. Одоо 1907 онд нэмэлт өөрчлөлт оруулсан энэ олон улсын маргааныг инхийн замаар шийдвэрлэх тухай конвенцт бас илсэж байгаа явдал нь бол бидний хувьд үнэхээр дэмжижтэй явдал. Харин бид нар нилээд оройтж байна гэдэг тийм байр суурьтай байж байна. Ягаад вэ гэхээр ер нь гадаад худалдаа тэр тусмаа хувийн хөвшил энэ олон улсын зах зээл дээр өөрийнхөө үйл ажиллагааг явуулахын тулд заавалчгүй бас энэ альва асуудлыг инхийн журмаар шийдвэрлэх ёстой. Тэр ч удаагаараа бас энэ гадаад худалдааны чиглэлээр засгийн газар хоорондын болон хувийн аж ахуйн нэгжүүдийн хооронд байгуулсан гэрээ хэлэлцээрүүдийг үүссэн тэр маргаануудыг энэ арбитрийн шүүхээр шийдвэрлүүлэх юм нөхцөл бүрдэнэ гэж бас ойлгож байгаа. Гагцгүй бидний хувьд хамгийн чухал нэг асуудал маань бол энэ тал дээр боловсон хүчний бэлтгэх асуудал дээр бүр онцгой их анхаарах хэрэгтэй. Ер нь дандаа л бид нар ингээл янз бүрийн арбитрийн шүүхтэр очиход бол бид нар манай Монгол талд ялагдлаар төгсдөг. Тийм болохоор энүүн дээр бас нэг бэлтгэгдсэн боловсон хүчнээ бүрдүүлэх тал дээр бүр онцгой их анхаарах хэрэгтэй байна. Энэ конвенцийг бас нэг соёрхон баталснаар олон улсын арбитр бол маргаан шийдвэрлэх чиглэлээр янз бүрийн бүхий л одоо салбраар мэрэгшсэн тийм хуульчд болон босод мэрэгчлэтнүүдийг сургах, тэгээд хөрөнгө оруулалтынхаа орчин болон одоо босод холбогдох хуульдах томчуудаа нийцүүлэх ажил дээр бол бас их анхаарах хэрэгтэй. Тэгээд энэ бүх ялангуяа Монгол улсад орж ирж байгаа хөрөнгө оруулалт, Монголоос гадагшаа гарч байгаа экспорт, өөр бусад одоо энэ гадаад худалдааны чиглэл дээр ялангуяа юм дэлхийн жишгт нийцүүлэх тал дээр тэр тусмаа одоо бид нар энэ санхүүгийн тусламжийн санг хэрхэн яаж ашиглах вэ гэдэг дээр бид нар их тийм бодлоготой байх шаардлагатай байна. Тэгээд та хэдийн бас энэ соёрхон батлагыг дэмжиж байна. Ер нь энүүн дээр бол ялангуяа боловсон хүчин тэр санхүүгийн тусламжийн сангаас дэмжлэг авах тал дээр онцгой анхаарч ажиллаарай гэдгийг хүсье. За оюун дэрэг шүүх хэлчлээ тийм. За тэр штаг гүшин асуулт асууж үг хэлээ. За баярлалаа. Энэ